Үзүүлэлт юм дөө ер нь. Үгүй, албан ёсоор хэлье. Сайн байцгаана уу? За, ер нь бол одоо Монголын хамгийн сайхан царайлаг дөрвөн залууг тавчуудаас суулгасан байж. Царайлаг үстэй юм уу? Уусахаас энэ гурван. Юу гэсэн үг юм? За, баярлалаа. Олон охиныг бол өөртөө дурлуулсан үстэй. Үгүй шүү дээ. Шууд ингээ над руу ингээ. Сайхан. Аваа аяа. За, бүр танилцуулж. Аа, би өөрийгөө танилцуулах юм байна. Намайг Ер нь бол танилцуулаад хэрэг байхгүй. Аа ёо. Шаардлага бол. Ичсэн шүү мөнгөө. Авах уу? Авраараа би яаж дээш харах вэ? Бүгд цааш харж байгаа. А, ямар ч сан манай ангийн охидууд бүгдээрээ нөгөө нэг тэгээд ямар ч гоё контент хийж байгаа. Тэгээд ангийнхаа манай ангийн олонгууд мөнгөө бид хоёр бас нэг анги. Йоо, яшээ. Октод гэхээр л октод. Тэгээд ямар ч сан ингээд гоё контенттой урьдсанд ингээд баярлалаа. Тэгээд Ажил амжилт хүсье. За, ингээд дууслаа. Баярлалаа, баярлалаа. Миний баруун гар талд За, бүгдээрээ сайн байцгаана уу? За, намайг Отгон гэдэг. Тэгээд энэ сануулаад нэг зүйл хэлчихье эртхэн. Би таргалцсан байна. Карантинээс одоо сая орж ирэхэд чи чинь таргалцсан юм уу гэстэй. Отгон төгс гэдэг залуу байна. Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Одоохондоо жоохон ичиж байгаа. Гэтэ сүүл рүүгээ гайгүй болно. Юу гэнэ? За, би өөрийгөө танилцуулах юм уу? Аа, за, намайг Мөнгөө очир гэдэг ээ. Тэгээд ангийнхаа охидуудын гоё нэвтрүүлэгтээ урьж оролцуулж баярлалаа. Ажил амжилт хүсье. Ажил амжилт хүсье. За, одоо ингээд миний яг зүүн гар талд их царайлаг залуу сууж байгаа. За, сайн байцгаана уу, намайг Эрдэнэт Тод гэдэг. Тэгээд тэр нь тиймэрхүү л юм дөө. Яа, яг тийм шүү дээ. юм бэ? Нэг юм ярьдгүй байгаа. Одоо ярина. За нэгэн төрлийн болцсон юм чи одоо. За, юу ч гэсэн бүгдэнд нь инээдмийн баярын мэнд хүргэе. April Fools! За, юу байцгаана ба? Тайван да. Амьдрал Ажлаа. ажлаа хийгээл. Юу, хөөрхөн хийгээл явж байна. Царайлгаа хийгээл. Яаж хийх юм? За, байгаа минь л юм аа. Яа. Гэтэ араа энэ дөрөв ингэдэг юм байна. Нөгөө нэг нөгөө Лодой самбуу ах чинь нөгөө өөр нэвтрүүлэлт орохоор нөгөө улаан бал шиг байна гэж хүмүүс тэгээд шүү дээ. Яг грек юмгуу шал өөр болчих. Түрүү чинь ангийн охидууд гэж аймар мааз үзсэн. Одоо шууд юу байна да? Аа, үгүй шүү, хүмүүс яг байгаа мэл бид дөрөв юм шүү. Яа. За, манай дөрөв ер нь найз охидуудтай юу? Охидуудтай. Хамгийн эхний асуулт. Тий. Найз охинтой юу сайхан? Сайхнад бол байхгүй шүү. Би өөрөө хэлээ та. Аа, би болохоор найз охингүй байгаа. Наа. Бүр өөрийгөө борлуулах юм шиг. Ер нь бол ганц би шүү тийм. Тийм л юм да. Тийм. Надаас дугаарыг авч болно. Аа, за. За, та. За. Та гэнэ. За, миний хувьд бол надаа экс алга, краш алга, найз охин алга, байгаа нь одоо нэг хоёр хацартай л боллоо та. What? Хоёр дахь амьдралтай юм бэ? Ийм яаж Одоо орж байгаа юм бэ? Олон юм шиг экс байхгүй байхгүй. Нэр экс алга. Талал яриад шүү. Нэр хүмүүс яг тэгж боддог. Тэгээд 4 сарын 1 шүү дээ. За. No, God! За, мөнгө. Маа найз охин тэнд сууж байна. Найз охинтой. Ника. Гоё юм уу? Найз байхгүй. За, 3 1. Yeah, boy. Тэгэхээр яг одоо үзэж байгаа охидууд маань та нарт боломж байна. Охидуудыг бол ингээд ер нь бол чат бичингүүд нь ингээд ер нь хүлээж авна сте. Аав шүү дээ. Тийм. Гэтэ ер нь бол аймар олон охидууд бичдэг гэдэгтэй та Үгүй. Гүүч. Сайхнахаа сайхнахаа. Бүр бичихгүй байна. Би бүр гайхаад байгаа. Яагаад бичихгүй байгаа юм бэ? Энэ бас 4 сарын 1. Гэтэ яг бичих юм бол ер нь бол хүлээж авдаг шүү. Яг чи ядаа охидуудтай чаталдаг үст эсвэл ингээд би дуугүй би нэг юм ярьдгүй юм уу гэж байж байгаа үст. Үгүй юу, чаталдаг ч яг нэг чаталдаг шүү дээ. Тэгээ яг Чаталдаггүй шүү дээ яг. Ер нь чатлах шаардлага нь чааш юм. Ер нь чатлахгүй. Яг Харж яадаг охин. Байхгүй. Байгаа. Байхгүй. Байгаа. What? Манай дөрөв чи юу лээ? Чи өөрсдөө юу? За. Байхгүй. Байгаа. Байхгүй. Минийх болох юм байгаа. Stop it. Энэ ингээд энэ дөрвөн тоглоом нь 100 мянган төгрөг байгаа. За. За, тэгээд дөрвөлээ. А одоо дөрвөн баг болно гэсэн үг. А. Даалгаврыг биелүүлж чадаагүй бол мөнгөнөөс хасагдаад болзооны чинь мөнгөнөөс хасагдана гэсэн. Тэгээд доош нь харуулаад тавьсан стикер дөрөв дөрвөөрөө яг ингээд хоёр хоёр нь адилхан өнгөтэй байгаа. Эрчүүд нь тэр цаад талаас нь, охидууд нь наад талаас нь сугалаад тэгээд адилхан өнгөтэй зүрхийг сугалсан госууд болж байна. Хоёулаа албан нэртэй шууд өмчлөө. За, эхлээд эрэгтэйчүүд нь. За, наач. А энэ дөрвөөс юм уу те? Нэг, хоёр, гурав, За. What? За. Оо, хоёулаа чинь буурсан. За. Яг ингэсэн юм шүү. Яана хоёр инээд муутай хүн. Би нэгээл дагаа, чи нэгээл дагаа. За, хоёулаа энийг хэмжинэ энийг. За, хоёр тэр 104 102. Хоёулаа хэд байсан болчихсон сте. Надад нэг болзоход мөнгөний шаардлага хэрэггүй. Эрэгтэй хүн өөрөө юм жоохон сэтгэлгээтэй, ур чадвартай. А энийгээл хэмжээгээд. Хожихгүйгээ мэдээд ирж. Харин чи юу гэдэг юм бэ? Хэрэгтэй бас. За. Хоёр ч ямар адилхан. Хоёр ч ямар гоё тохирох юм. Аль? Яаж За. Шууд болтойгоо эхлэх үү? Нэг баг болсон хоёр маань Пеперогийн хоёр талаас хадаж идэнэ. Гэхдээ гар оролцохгүй, урвал хүрэхгүй. Хамгийн бага хэмжээтэй пеперо үлдээсэн нь энэ тэмцээний ялагч болох болно. Яаж л хоёр дараасаа. За, тэгээд хоёулаа одоо юм юутай печеньтэй пеперо идэж чинь. Аа. Би нэг хазаа, чи нэг хазаа, ээжлэж ирээ заяа. Зэрэг хазууд унаж штэ. За, надаар эхлэе заяа. Хөөе чи. Хурдан явсан дээр штэ. Хурдан хамаагүй. За, нэг 100 одоо садлахгүй шүү. Яг л Би яг яг байгаа вэ? Яа хурж мөрөөд байгаа. Мөнгө найрсаж байгаа. Ээж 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 ээж. Йоо. Одоо би. Ой ой ой. За. Хүрлээ. Окей. Шавлгаарай, шавлгаарай. За, орно, орно, орно. Аа, хурж. Аа. Өгөөрэй, мөнгө олшоо. Хазаад юм даа. Хазаагүй хараач. Хазаагүй. Тэр дуусаараа. Амар Хоёр үлдээсэн. Харъя та. За, өөрсдийнхөө зүрхэн дээр тавьж. За, бид хоёрын Дахиад жоох юу. Ийм үлдсэн байна. Жижигхэн. Хоёулаа энэс жоохныг хэлдэг шүү за. Би зүгээр би хэлээ. Тэгэхээр яг уу Уруулаа хүрэхгүй болно гэж тэнийг тийм. Цагаан шоколадтай. Аа, уруул хүрэхгүй шүд үрж болох юм боо. Яа. Бүгдээрээ мөргөлдөөтэй. Ээж тийм. Манай энэ дугаарын онцлог хос маань явлаа. Ой. Би эцэс тоглоом дээр Ямар яаж вэ? Би буруутчих юм яа. Хэцүү юм тий. Гэхдээ тэгээд хосуудын Тий, өөрсдөө яаж. Эхлээд асуухад тэгсэн. За, ямар эвгүй юм бэ? Одоо жоох ойр ойр. Яг эрүүн мултарч байгаа. Тийм үү. Йой. Миний эрүү бас жоохон асуудалтай. Чи тэр тасаг бодбор. За. Минийх мотготой үздэг. Чи бүгдээр нь унгаад. За, ингээд за болсон. Хоёр бараг цадлаа. За. За, одоо над Аа. Ингээд Амар зүрх ингэж цавд юм шиг. Хоёлаа. За, бид хоёр болохоор ийм шар урд нь идэж байгаагүй маань. Хүлтэй би. За, хоёулаа. За, би голоос мөрч. Зүгээр шүү дээ. Зүгээр ээ. Хоёр чинь ангийн адил дээр үнсэж илүү бие биенийг. Үгүй штэ. Жижигээр бид хоёр л үнсэлцэж байсан. Зүгээр шүү. Энэ хоёр. Одоогийн байдлаар бол хамгийн жижиг нь. Намаас Тэр хазан шүү тэрийг гоё. Шар мэтлээ томж юм чи. За. Яна сайхнагийн нөгөө нэг юунууд нь фэнүүд нь уурлах үед бид тэр зүгээр ангийн хүүхдүүд шүү. Yeah, boy. Гэхдээ ойр нэг ийм мэдрэмж авах гоё юм байна хүнтэй чинь юм. Хүй. За. Ингээд ялсан багтаа дахиад баяр хүргье. Ингээд үлдсэн гурван багаас маань 30 мянган төгрөг хасагдлаа. За, баяр хүргье. За манай дараагийн булан бол халуун хүнжилтэй хамтдаа жаргацгаая. Юм аймар алт. Хоёр оролцогч хөнжлийг дээш шидэн дэвэн дээр хэвтэхэд дээшээ шидсэн хөнжил буцаж унахдаа оролцогчдын толгойноос бусад хэсгийг далдалсан байх ёстой. За амжилт хоёроо. Халуун хүнжилтэй хамтдаа жаргацгаая. Шидэж өг. Шууд орчихгүй. За. Ойлгочлоо шүү. За толгойноос бусад нь авах ёстой шүү. 1 2 3. Хой. Ингэхээр ингээ хойш явж байгаа. Тэр хоёр ингэдэг байгаа. Таж та их зөөлхөн те. Гэтэ энэ жижиг хүмүүс аймар Гүүгээд юм те. За Энэ жишээ. 1 2 3. Хаашаа ч яваад. Хо. Хо. Гурав дахь оролцоороо чадлаа. Болсон. За сайхнаа туршлагатай байна. Энд юм ярих уу? Ярих хэрэгтэй. Урагшаа зогсож байгаа. За толгой нь жоохон тавих. За. Аа яс. За ингээд яаж тэ? Ингээд сэвэл ингээд тавихад толгой заавал тавих юм уу тэ? Аха. Эвгүй. Эвгүй хог байдаг шүү. Энийг Толгой гарна штэ, толгой гарна. Оо, энэ чинь бүр харахад орчиж байгаа юм шүү тэгэхээр. Болохгүй. Заавал гарах юм уу? Хөл гарсан толгой хөл гарахгүй толгой аль болох. Хоёр дахь оролцоо. За. Жижигхэн үедээ амархан биш хэцүү биш шүү. Толгой гарахгүй юм шүү. Толгой гарахгүй. За гурав За дахь нэг оролцоо. хоёр. Гурав дахь оролцоо. Энэ аймар аль яваад байна штэ. Сая гэхдээ Сая яг уул алдлаа. Ордог дээр чи өөрөө гараад ирлээ. Тав дахь оролцоо. Yes! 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 No! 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 Fuck! Shit! Сая энд бараг ойгоод байна штэ. За За юу? За 1 2 3. Я. Болоогүй шүү дээ. Болоогүй болоогүй. Чи илүү. Адилхан хүчтэй байхгүй. Хажуу тийш орж. Энэ хоёр чинь бүр дотроо очих болоод. За тооцох уу? За одоо тооцъё одоо. За окей. За долоо дахь уу? Тийм долоо дахь оролцоо. Кетний үзүүр гарах. Долоо дахь оролцоор байлаа. Долоо дахь оролцоор жоохон бүтлээ. А манай наймаас хамгийн хоёр урт нь. Яа. Одоо энэ хоёр тэр хөнжил айгу удаан унана. Хамаагүй савчвал өөр тийшээ явна шүү. За за эхнийх юм чинь. Камер мамер дээр хөнжил нөө юм үү. 1 2 3. Нэг хөл орж юм чинь та. Хэцүү байгаа. Тэр Ер нь юм чинь харагдахад амархан харагддаг. Энэ харахад хэцүү харагдчих. За ингээ гурав дахь оролдлого. Аа тэнцээ үү яа. Аа гурав. Аймар итгэлтэй. Ай, бас арай. Би Өсөөл далдалсан. Яг гоо жоохон нөгөө нэг тааснаас доош явбал дарлаа. За дахиад хийе. Одоо ингэж араас нь хэн хэрүүл их юм гэсэн байж тээ. Наа чин хэдэн хувь гоёор байгаа юм. Хэд дэх вэ? За. Дөрөв дэх нь одоо. Дөрөв дэх нь. За энэ ч. Энэ бараг цэцээ. За яг тооцтой тий. Ундралын ус гарсан юм чинь тооцъё тий. Ундралаа байна уу? Тооцсон уу? Гэтэ Эльторгийн хөл нь арай л их гарсан байсан. Өндөр штэ. Тэгсэн дээрээ сая бас арай л Одоо би зугаа юм. Миний партнер ярьж байгаа юм чи. Вау. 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 Оо, За одоо боллоо. Дөрөв дэх орлоо. Ойролцоогоо явлаа. Тав дахь орлоо. За тэг хэр юм битээ. Хэр юм битээ хүнчлэн дөө. Чи жоохон ингээд нэг юм. Яаж юм эмх чинь яах вэ? Нэмэг үү? Боломжтой орой. Зүгээр наач чамаа орж гавлах байхгүй. Хүч сандраад унтаа. Яа, мөнгөнд нэг хүн жил дотор орно гэсэн чинь би зүрх довтлоод байна. Йоо. Окей. Та хоёр хөнжилд олд гарч ирнэ штэ. Хөө мөнгө. Сайн мөнгө харсан уу? За. 1 2 3 2 ч тийм. Мөнгө чиний санаа буруутаад байна. Тэнцвэл дахиж үзэх юм уу те? Гурвуулаа дөрвөл. За. Би арай хөлөө Ингээ ойлгомжтой болчихлоо. Ойлгомжтой. Яг хоёрт орох гэж үзэлтэй юм шүү. Хоёрт орох гэж үзэлтэй бас. Тэг үзэлтэй гоё шүү дээ. Чи хоёр хоёр байгаа шүү. Аа. Тав дахь оролдлогоороо тийм. Тэгэл тэгээд 30 мянга баа юм байна. Хамгийн ихэнд гарч түрүүлж ямар юм юм. Бараг л төлөө. Чимээ өгцгөө. За. Одоо юу дээр шийдэх болов лээ? Одоо Одоо тав дахь юм гэсэн үг. Тав дахь хийгээд хийхэд гавьяа. Гавьяа байхгүй ер нь гавьяа байхгүй л тэгэл байсан. Так так так. Хамгийн эхэнд гарснаа. Ялсан. Халуун хүнжилтэй жаргаарай. Жаргаарай. Яах вэ? Хоёр урт хүний хувьд тэр Элкийн хөл жоохон явчлаа тий. Яах вэ? Энэ уус яалтчгүй нөө намхан болонгуут хөнжилтнийхөө нэг 50% ингээ орчод байна. Тэнгүүд би нэг яг 100% өөрийгөө хучихгүй л хөл гаргаад байгаа байхгүй. Нэг яг 100% өөрийгөө хучихгүй л хөл гаргаад байгаа байхгүй. Энэ жоохон харьцангуй. Харин тийм байгаа. Тэр харьцангуй би энийг аль болох аваад тэгээд ингээ алга болгочих гэсэн бодол. За шалан дээр ойсон хүний хувьд. Ойд гэл юм байна. За ингээ би 6 30 мянган төгрөг асуулаа. Хоёулаа ерөөсөө ямар ч мөнгө хасаагүй байна. 30 мянган төгрөгт үлдчихлээ. Яг уу 10 10 тараах уу? Харин яах вэ? За одоо хамгийн сүүлчийн болонлогоо орцгоё. Оролцогч залуус маань нүдээ хааж дорой тав эргэн хамтрагчдаа Самьяаны жантай гоймон идүүлнэ. Хамгийн бага хугацаанд идэж чадсан хос тэмцээний ялагч болно. Энэ ингээд нөгөө нэг Самьян гээд ийм гоймонгийн брендийн чачароны гээд ийм жантай гоймон байгаа. Тэгээд Самьяны гоймонгууд аймар халуун ногоотой байдаг штэ. Тэнгүүд энэ жантай гоймон ерөөсөө нэг халуун ногоотой биш юм билээ. Тэгэхээр би гайгүй идчих байхаа. За. Цагаан цамц муухай болох юм бол би бичлэг дуусаад чамайг зодно шүү. Чи бол цагаан цамц. Ийм юм юм. За хэрэглээ. 1 2 3 4 Хайж. 5. Үгүй чи хаашаа ирэх вэ? Аа. 5. За. А А А А А А. А Тэгэхээр А дугаараа л. А А А А А. Би нэг өгчөөд байгаа юм уу? Болсон уу? Та ирдэг. Нэг хийдэг те. Эрк яаж болоод чи? Би бас ингэж харагдсан уу? Аа. Тэр чинь жоохон хацрын хажуу талаар. Тийм. Хэрэмшгэл биш. Аа. Донос. Үгүй тийм доор идэв. Яа, за. Доор. За аа гэдэг. Аа. Аа. Яа чи гавцаа яваад байна. Ингээд байгаа юм шиг. Сонссон уу? Зүгээр найз нь гар ургаа. Тэр мөнгөө найл ороод ирчих тийм ээ. Унаж гинүү сайхнаа. Дахиад сар сар сар. Оо алчиж онцлол зайлг юм байна уу? Йоо. За ажиллаж байгаа юм уу бараг? Гэс гэс гэс. Йоо ямар ингэв бэ харанхуйд нэг болох чиг. Юу яриад байгаа юм? А а Амар тоо нийлээ. Яа. А Аа. Жижигхэн чихсэн иддэг байгаа. Ороо. За. Орлоо. Болж байна, болж байна. Яаж За шүжиж. Аа юу. Мөн үү? Аа. Жижигхэн хөдлөхгүй шүү. Хөдөө хөдлөөд шүү. Sorry. Яач вэ? Хатгаа хийсэн үү? За уучлаарай. За яах вэ? Гараа хийчлээ. Зүгээрээ зүгээр. Би барьсан юм шиг. Барьсан байна сайхнаа. За. Аа. Туссан болсон ч. Юм бэ үү? Болсон. Туссан. Зэлэгдэх юм бэ нүү? За. 3 минут 10 секунд. Өө. За одоо яаж. Яа, том жантай яа нөгөө нь яваа. Аа за. Аа. Баярлалаа тусалж байгаа. За 10 секунд гэс амдаач. Аа. Чих чих чих. Жижиг. Зэлэн шүү дээ. Бараг ингээд тавгийн аман Чи идээд байгаа юм энэ гоё мөн. За инээд гэж. За гарсан дээр гарсан. 3 За Ер нь зүгээр. бол аймар сайн идлээ энэ чи. Баярлалаа. Би ерөөсөө ингэж байсан гэж бодлоо. Сайн идсэн гэж шүү дээ. Хүүе нүрийн галтаалгацсан шүү. Йой, сайн идэж шүү. За ингээд Би бараг гараараа бариад байна. Хуруугаар. За одоо амар гоё идэх. За аа зүгээрээ. Аа. Аа аа. За за болохгүй. За. Йой. Час за. 3:47. Хэдэн мэдээ? Бараг хоёр дээр дуусгал байлаа сая бол. Чи одоо юм уу? Тий. Өнөөгүй байсан бол яг явахаар л байлаа. Жисэн гараа оруулсан. За яа. Гараа угаасан байх үү? Угаалгүй. Тэт гараа миний ам руу оруулсан. тий. Гар итэл юм. Гарын нэгийг шүдийн тол гарч ирж байна. Аа сайн идэх юм байна. Байсан байна уу? Тэр давхаа олголоо сайн. Чип бол. Тамаа сайж идэх сайхан сайж олдог юм. За илүү дууссан уу? Наадхаа одоо хийгээл. За. Болцсон уу? За. За. За 4 минут минут. 4 минут 30 секунд. Йоо, ус байна уу? Йоо. Монголоос гарч ирж байгаа юм шиг шүү дээ. Эвгүй байна уу? Эвгүй юм байна. Тэгээ гайгүй бас духмаар явж байгаагүй юм те. За. 100000 төгрөг төлтлээ ш та хоёр. Та хоёроо Та дөрөв. 100000 төгрөг одоо 30 000 хасуулчихлаа. Тэгээд энд 70 мянга хоёулаа 40 мянга. Тэгээ яах гээд наад зүгээр юу гээд. Хоёулаа 70 юм уу? Тэт хоёулаа хоёр эхний хоёр дээрээ түрүүлсэн ш. Үгүй 100000 төгрөгөөр манай мөнгөө өвлийн цагт бид хоёр хоёр болцсон. Одоо хавар болцсон. Хоёр аваас 10,000 тийм. Окей. Дөрвөлэн нийлээд. Дөрвөлээ бид 20 мянгаараа болцгоо. Тэгээд та. Oh my God! За тэгээд 4 сарын 1-ний маань баярын хөтөлбөрийн маань тий баярын дугаар маань энэ хүрээд өндөрлөх гэж байна. Тэгээ бид дөрвийн урилгыг хүлээж аваад энд хүрэлцэн ирсэн найзууддаа бүгдэнд нь баярлалаа. Тэгээд баярлалаа нэр ангийнхаа охидод. Баяртай ядаж нэг хэдэн өгүүлбэр хэлээч. Урьсанд баярлалаа. Хөгжилтэй сонирхолтой байлаа. Яа, ямар сайн хэлсэн бэ? Монгол зам олондоо гэж та. Ундралтай хос болох хэр Эрика? Гоё. Надад бол та хоёр айгүй хөөрхөн харагдчих. Баярлалаа. Мөнгө тэгэж чи би яаж байсан. Тэгээд нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд энэ эхлэл брендийн гарын бэлгийг таталж байна. Баярлалаа. За за за. За за за. Айгүй одоо. За баярлалаа. Зараас аймар бэлэг өгдөг юм. Ямар ч их юм байгаа дотор нь. Юу вэ нэ? Өөрсдөө Би бүр яг гоё юм эхлэлийн юмнууд авъя гэж байгаад нэг болцоо. Энэ ямар Би чинь аймар хөөрхөн. Гоё юм байна. За баярлалаа. Чинийхийг хараад чинийхээ өмнө. Тийм үү? Аа. Өө, энэ цүнх нь ямар хөөрхөн юм. Яа юу юм? Тэр одоо юу чи юу чи? Кавай. Энэ ямар хөөрхөн юм бэ нэрээ? За ийм гоё бэлэг өгсөнд баярлалаа. Нэвтрүүлэгтээ урьсанд баярлалаа. Тэгээд нэвтрүүлэг нь цаашдаа бүр улам гоё болоосой гэж амжилт хүсье. Баярлалаа. Амжилттай гоё контент хийгээрэй. За тэгээ үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж Эхлэл брэнд гэдэг айгүй гоё брэнд авчирсан байлаа. Амжилт хүсье. Манай ч усан мэдээ сурцсан байна. За тэгээд гол ялагчд нь өглөө дуусна. Манай балиар амбицтай тий. За ингээд ялсандаа сэтгэл их хангалуун байна. Аа тэгээ сайхнаагаа аваа явлаа. 70 мянган төгрөгтэй. Явъя. Тэгээ өнөөдөр бид хоёр орой болзоотой байгаа тийм. Өөр ямар ч хүнд боломж байхгүй шүү. Дахин хэлье. Сайхнаагийн фэнүүд над руу битгий дайраарай. За тэгээ баярлалаа. Тэгээд өнөөдрийн дугаар таалагдсан гэж найдаж байна. Тэгээд дараагийн дугаараараа уулзцгаая. Баяртай.